Энэ Star Chase Automotive Limited компани Porsche-гийн шоурумны энэ барилгын хувьд бол фасадны хэлбэр нарийн төвөгтэй учраас энд хэлбэрийг хадгалахын тулд дулаалгын материалыг хэлбэрт нь тааруулж маш нарийн хэмжиж эсгэсэн байх ёстой. Тэгжээж ямар нэгэн завсар зайгүйгээр нөгөө дулаалгын гэдэг энэ чанараа хадгалж хийгддэг ийм зүйл. Энэ хэлбэрийг гаргахын тулд энэ таарсан дулаалга маш нарийн хэмжигдэж, эсгэгдэж хийгдэх ийм нөхцөлийг шаарддаг. Тийм учраас ийм хэлбэрийг гаргах боломж нь зөвхөн энд тааруулж үйлдвэрлэжээж энэ фасадын нарийн төвөгтэй хэлбэрийг гаргах юм боломж бүрдсэн. Ингэж байж энэ дулаалгын нөгөө чанар маань хадгалагдаж энэ хэлбэр маань бий болохын нөхцөлийг хангадаг. Эдгээр өөр өөрийн онцлогтой стандарт технологийн өндөр шаардлага бүхий барилга байгууламжуудад цаг хугацаа хэмнэн эдийн засгийн үр ашигтай чанартай барьж байгуулахад олон улсын стандарт нийцсэн дотоодын барилгын материалын үйлдвэрлэл чухал үүрэгтэй. Ялангуяа хүйтэн ширүүн манай цаг уурт тохирсон өндөр чанарын дулаалгын материал гэдэг юу юунаас чухал. Бид ус тусгаарлагч эмүүлсэн бүрхүүл ширх хүн бүрийн гадаргууд бүрхүүлдэж өгснөөр базальт фасад өөрөө ус тусгаарлагч болж нэг бүтээгдэхүүн хоёр бүтээгдэхүүний үүргийг гүйцэтгэнэ. Базальт фасад барилга бүр 50-аас 60 сая төгрөг хэмнэнэ. Монгол базалтын инновац танд үргэлж хэмнэлтийг авчирна. Монгол базалт хувьд сайд компани.